За, энэ уул уурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Өнөөдөр зах зээлийн нөхцөл байдал ийм нөхцөлд одоо борлуулалтаа нэмэгдүүлэх зорилгоор энэ хуулийн төслийг оруулж ирж байна гэж үзэж байгаа. Ялангуяа одоо дотоод баяжуулах үйлдвэрт нүүрсээ борлуулах боломжийг одоо олгож байгаа нь бол бас чухал юм а гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл, экспорт, баяжуулсан нүүрсний экспорт нь өөрөө нэгдүгээрт чанар мууддаггүй, хоёрдугаарт болохоор бас борлогдох боломж нь илүү байна гэж харж байгаа. Тийм учраас бол энэ төслийг бол би дэмжиж байгаа юм аа. За, нөгөө талд анхаарах асуудал юу вэ гэхээр энэ олон улсын худалдааны нөхцлөөр, за, уул уурхайн уул уурхайхаа уурхайхаа амнаас, тийм ээ, хилийн талбай дээр, за, хилийн цаана гэдэг аль ч нөхцлөөр бол ер нь борлуулах боломж бол байх ёстой. Тийм учраас бол энэ хуулийн төслөөр орж ирж байгаа олон улсын худалдааны нөхцлөөр борлуулна гэдэг нь бол зөв гэж үзэж байгаа. А гэхдээ энэ дээр анхаарах асуудал. Яг тэгэхээр олон улсын худалдааны нөхцлөөр хэрвээ заасан бүтээгдэхүүнийг тухайн чанараараа тухайн үн дээр нийлүүлж чадахгүй бол эргээд хариуцлах асуудал үүсдэг. Энэ дээр бол маш том хэмжээний одоо бас товол эргүүл ногдох боломж байгаа. Тийм учраас бол энийг бол одоо хэрвээ улсын их хурл энэ хуулийн төслийг хэлцгийг дэмжих юм бол ажлын хэсэг нь бол анхаарах хэрэгтэй байхаа гэж бол бодож байна. А дээрэс нь энэ худалдааны нөхцлөөр энэ уурхайн амнаас хилийн талбай, за, хилийн цаана гаргаж байгаа энэ бүхэн дээр бол үн бол стандарт байх хэрэгтэй гэж байна. Өөрөөр хэлбэл, одоо энэ зайнаас хамаарат гарч байгаа зайлшгүй стандарт зардлуудаар л үнийн зөрүү гарах хэрэгтэй болохоос биш, уул уурхайн амнаас авч байгаа нь хэд одоо бага үнэтэй, хилийн цаатах нь хэд өндөр үнэтэй ч байдаг юм, ийм байж болохгүй гэдгийг бол анхаарах хэрэгтэй гэж бодож байгаа. За, Лувсан Бямбагийн мөнх баясгалан